Өнөөдөр бүгдээрээ би ийм тоглоом хийсэн байхгүй одоо. Бүгдээрээ одоо энийг одоо хийцгээн. Одоо би танаа яаж хийх юм зааж өгье. За яг ийм хэлбэртэй болгоо тавина. Нөгөө дээрээс нь энэ тоглоомыг яг энэ дээр давхарлаа. Одоо ингээд давхарлаа тавьчлаа. Одоо тэрнийхээ тэндээс нь яг энэ буланд нь энийг ингээд тавина. Одоо энэ талд нь энэ томыг тавина. Одоо энэ талд нь ийм жижиг тоглоом тавина. Энэ талд нь ч ялгаагүй энийг тавина. За одоо энэ хоёр давхуулсныхаа хажууд нь болохоор энэ хоёр жижигхэн тоглоомыг тавина. Окей. Одоо энэ үзмийн хааны хажуудаас нь энийг ингээд тавина. Одоо энэ ягааны хажууд нь энийг тавина. Окей. Одоо энийг тавина. Одоо энийг ингэж тавиад энийг энд тавиад энийг тавих нь буруу юм байна шүү. Энийг тавих юм байна. Одоо болохоор одоо цэнхрийнхаа энэ дээрээс нь энэ хоёр жижигийг ингээд тавина. Одоо эндээс нь үзмийн нэг тавиад одоо энд нь болохоор энийг тавина. Окей. Одоо ингээд боллоо. Одоо штэ. Ийм юм, ийм дөрвөн ширхэг тоглоом ярина. Хэрэг болно. За ийм юм зөв шүдэрээ юм уу нэг юмар ийм болгоно харагдаж байна. Ийм юм. Тэ болгоод одоо энийг мэдээж энд нь ингэж тавиад ийм одоо энийг хананд нь ингэж болгож тавина. Ингэж хананд нь. Одоо энэ адилхан байгааз энийхээ бас энд нь хананд нь ингээл тулгаал байж та. Хананд л ингээл энийг энэ ч гэсэн адилхан дандаа дээдлийнхээ нь ингэж ийм болгоод өгөх хэрэгтэй те. За окей. Одоо ингэж тань гоё энэ дээдлийн заавч энэ жоохон унаад байна. Энэ дээдлийн энэ хэсгийн гоё гоё ингэж будаж муудаа гоё стикер наага гоё чимэглэж болно шүү. За тэгээд баяртай.